Манай улсын гадаад худалдааны хамгийн том сувг Ирээн бомбд хаагдж эдийн засаг тусгалаа өгöd байна. Бүгд найрамдлаар дулсад мөрдөгдөж байгаа журмаар сүлийн тохиолдол нь тэг гэж бүртгэгдснээс хойш 21 хоногийн дараа хилийн бомбтыг нээнэ. Бүгд найрамдлаар улсад үйлдвэрлэдэг олон бүтээгдэхүүн дэлхийд дахин хомсдож эхлээд байгаа юм. Зөвхөн Монгол улсын асуудал биш, олон улсад бараа бүтээгдэхүүний логистик 8-9 дахин удаашраад байна. Тээвэр удаашрсанаар хомсдол үүсэж байгаа юм. Тээвэр логистикийн асуудлаас гадна манай улсын стратегийн гол бараа бүтээгдэхүүн болон эрчим хүч, чадхуун, гол нэрийн бараа бүтээгдэхүүнээр хараад хэвээр байгаа. Нэг осондоо монголчууд үйлдвэрлэдэггүй зөвхөн хэрэглэгч улс болсон нь ковидын цар тахлын үед илүү тод харагдаж эхлээд байна. Тиймээс үйлдвэрлэх сул талад давуу тал болгоход анхаарч байгаа гэдгийг энэ хийсэд мэдгдлээ. Засгийн газрын тухайд тээвэр логистикийн өрсөлдөх чадварыг нэмэх, үнийн чөлөөлтийг ярхаас өөр гарцгүй гэдгийг онцлон тэмдэглэсэн юм а. Импортын бараа за тэр дундаа одоо үнийн гол боомт бол замын үдэрэнээс л хамааралтай юм болсон. Бензиний хувьд бид нар олон компантаа өрсөлдөөнтэй байгаа мэд харагддаг боловч үндсэндээ манай бензин импортлогч компаниуд Роснефтийн Анкарскийн үйлдвэрээс л бүгд хамааралтай. За мөн одоо бид нар эрчим хүчний хувьд бас тийм. Тийм учраас бид нар яаж энэ хараат байдлаас даваагаар гарах вэ? Далаад гарцгүй Монгол улсын хувьд гэдэг бол бидний одоо цаашдын стратеги одоо байх ёстой. Ингийн тулд усан цахилгаан станцууд баригдах ёстой. Эрчим хүчээ дотоодоо үйлдвэрлэдэг болох ёстой. Ингийн тулд нефтийн үйлдвэрээ одоо барьж дуусгах энэ стратегаа бидний хувьд хэрэгжүүлэх ёстой. Ингийн тулд бомбтууд автсан болон төмөр замаар холбогдох хэрэгтэй. За мөн одоо бид нар чингэлэг тээвэр буюу жолоочлоноор одоо зөвхөн тээвэрлэхийн хажуугаар бид нар одоо бусад юм тээврийн гарцуудыг нэмэхэл зайлшгүй л одоо шаардлагатай. Энэ өнөөдрийн ерөөсөө Монгол улсын бодит байдал. Энэ цар тахлын ийм гацалт болж байгаа үед илүү тодорхой харагдчихсан гэсэн үг. Засгийн газрын зүгээс төв банкны зүгээс хамтраад энэ инфляцийг нам дур байлгах, буцаагаад буулгах бүхэл боломж даргамжнууд авна. Биднээс шалтгааллахгүй зүйлүүд байна. А биднээс шалтгаалж болох одоо бүхэл аргамжнууд авна. Ялангуяа одоо урд хот хөрштөг хийгдэж байгаа энэ гадаад худалдааны тээвэр логистикийн асуудлуудыг биднээс шалтгааллах. За мөн одоо хил дээр хийгдэж байгаа 20 цэрийн дэглэмээс шалтгаалсан хил нэвтрүүлэх энэ хурд саадсан эдгээр зүйлүүдийг одоо аль болох богино хугацаанд хэвийн байдалд нь оруулах одоо бүхэл аргамжнуудыг авна. Ирээн бомбд хаалттай байгаа энэ үед эм тарианы хомсдол үүсэх бий гэдэг болгоомжлол эрүүл мэндийн салбарын донд байгаа юм. Эрүүл мэндийн сайдын өгч байгаа мэдээлэлээр шаардлагатай эм тарианы хомсдол үүсэхээс өмнө татан авалтыг эрчимжүүлэхээр болсон. Эрүүл мэндийн байгууллагууд 1-2 сарын нөөцтэй байгаа. Татан авалтыг эрчимжүүлнэ гэдгийг онцоллоо. Эрүүл мэндийн яамнаас эрүүл мэндийн байгууллагуудыг 1-2 сарын эм эмнэлгийн хэрэгслийн нөөцийг бүрдүүлэх гэсэн тийм албан даалгавар өгцсөн байгаа. Энэ хүрээнд бас эмнэлгийн байгууллагын эрүүл мэндийн тусламж үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагуудад бас одоохон хараахан хомсдол үүсчээгүй байна. За мөн эм хангамж нийлүүлэх байгууллага манай улс өөрөө дийлэнх хувийг импортлж авчирдаг эм тариага. За тийм учраас эдгээр байгууллагуудад бол бид нар буулц зохион байгуулж ерөнхий сайдын үүрэг чиглэл өгсөний дагуу шатар сайдын дэргэд бас ажлын хэсэг гараад ялангуяа энэ яралтай эм тарианы хомсдол үүсгэхээс сэргийлэх арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. Монгол улс нийт 12 бүлгийн 373 бараа бүтээгдэхүүн хэрэглэдгээс 47% нь импортынх. Үүний 34% нь ирээнээс хамаарлалтай. Тиймээс замын үдийн бомбын нэвтрэх чадвартай холбоотой асуудал дээр том сорилт тулгарч байгаа. Тиймээс энэхүү асуудлыг шийдвэрлэхээр засгийн газар гадаад харилцааны яам гайлийн байгууллагын төвшөнд бүхэл шаардлагатай ажлыг хийж хэрэгжүүлж байгаа гэдгийг ерөнхий сайд өнөөдөр хэвлэлийнхэн тооцох үеэр онцлон тэмдэглэсэн юм а. Яг энэ компани тухайд юм уу?